Сайн бацгаано. Та бүхний энэ өдрийн амраа мөнгө айлтгая. Би Эрхэт Эрдэмтэн сургуулийн захирал Сугар Дорж байна. Манай сургууль ёс суртахуун эрдэм мэдлэгийн хувьд өндөр боловсролтой сурагчдыг нийгэмд бэлтгэх зорилготойгоор ажиллаж байна. Манай сургууль 108 сурагч 23 багштайгаар үйл ажиллагаа явуулж байна. Ахлахангийнхан маань төгсөөд дэлхийн шилдэг сургуульд суралцна гэдэг зорилгыг өмнө 50 хичээл суралцж байна. Манай сургууль хийн физик, мэдээлэл зүй, математикийн хичээлээр өндөр амжилттай гаргаж байгаа билээ. Үүний нэг жишээ гэвэл нийслэлийн олимпиадад багаара мэдээлэл зүй хичээлийн авраг боллоо. Математикийн хичээлийн хувьд баг дунд анги гэж өрсөлдөхөд баг ангийн ганцхан ангилал болох 5 дугаар ангид сурагч чирмэн төрүүлж багш сурагчтай өндөр урам зоригийг хайрлалаа. Монголынхоо нийт багш сурагчтай хичээл сурлагын өндөр амжилтыг хүсэн ерөө анхаарал тавьсанд баярлалаа.